Hi guys, юу яцхан. За тэгээ та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За тэгээ ээлжид reaction бичлэг маань эхэлж байна. За тэгээ олон хүмүүс намайг юу яа гэсэн. Тэгээд ингээд Монгол дуун дээр Instagram-аар ирсэн л те. Монгол дуунууд дээр ер нь reaction хийгээч гэд. Тэгээд би ерөнхийдөө 7 хоногтоо нэг Монгол дуун дээр тэгээ хоёр киноны трейлер дээр ерөнхийдөө reaction хийхээр болсон байгаа. За тэгээд өнөөдөр хэдүүлэнгийнх нь үзэх гэж байгаа дуу маань юу вэ гэхлээр 290 featuring Ми 69 тэгээд Butterfly нарын хамтран дуулсан Чацарган аянгатай тал гэд амар сонь нэртэй дуу байна. За тэгээд би энэ дууг сонсог. Яг гэхдээ гараад бол удаж байгаа юм лээ. 4 сарын 29-нд гарсан. Тэгээд ямар ч хэдүүлээ энэ дууг сонсцгоо. 292-ыг би анх 168-тай хөнгөн гэдэг дууны клипнээс нэр нь анх мэддэг болсон. Тэгээд тэрнээс цааш бол маш олон уран бүтээлүүдийг хийсэн байлээ. Тэгээд одоо өнөөдөр хэдүүлээ Чацарган аянгатай тал гэмэх дуун дээр нь reaction хийцгээе. Нэг аимшиг кинонууд эхлэхдээ нэг ингэж хэлдэг чинь аян. Butterfly. Энд өрөнгөц стилтэй залуу тий. Butterfly. Чацарган аянгатай тал. Okay. Damn, ямар зүг вэ? Damn. 3D эффект амар гоё юм шүү. Энэ opening scene энэ аян амар зөв юм тий.
нэг тийм киноны амар тийм creepy thriller киноны хост шиг одоо нэг кино эхлэхдээ нэг амар зөвүүн эхэлдэж штэ нэг тиймэрхүү. Nice. Гоё болжээ. Тэгэд амар тийм нэлээд дал дутхтай дууны үгнүүдтэй юм байна. Магадгүй би нэг 2 3 удаа сонсож байгаад ерөнхийдөө яг юуны тухай вэ гэдгийг бараг ойлгох байх. Одоохондоо бол сая энэ юу сабтайтлтай байсан юм шүү дээ. Оо shit. Тэгээ ямар ч лсэн за клипнээс төрсэн сэтгэлээ хуваалцъя гэж бодож байна. Тэгэд би яг нэг дуун дээр яг ингэж амар нарийн задрага хийхдээ жоохон таар болохоор та нар зүгээр болгоорой. За тэгэд клипэн дээрээс таалагдсан зүйл юм бол клипний өнгө нь гайхалтай. Хийцэн яг нэг тийм Quentin Tarantino стайл юм шиг те киногоор ярих юм бол ерөнхийдөө бол энэ клипнээс хамгийн таалагдсан хэсэг гэх юм бол 290 хэсгүүд байлаа. Тэгэд 290 хийж байгаа хэсгүүд нь одоо орсон хэсгүүд нь амар таалагдсан. Клип талаасаа шүү. Өнгө дүрсний бол амар гоё. Тэгэд маш тийм жижиг павильон засаал хийсэн юм шиг байна. Клипэл. Тэгэл надад бол амар гоё таалагдчихэв байна. Яа. Бас таалагдсан хэсгүүдээс нь яг юу вэ гэх юм бол шүү дээ. 290 болон тэр Mi 69N гэдэг яг энэ дээр болохоор яг нэг Mi 69N нь болохоор энэ 290-ийн юун дээр өвөр дээр нь ингээ хөвтцэн. Тэгээ 290 яг энэ дуулж байгаа хэсэг нэг юм одоо юу гэдэг юм бурханлагч юм уу те. Яг нэг тиймэрхүү дүр зургийг амар гоё харуулсан байна. Тэгээд арын фонууд нь болохоор амар сонирхолтой. Тэгээд ерөнхийдөө шар хантай. Тэгээд энэ Сүхбаатарын одоо юу постэр зурагнууд за мөн дээрээс нь хажуу талд нь ванил хөгжмөний магадгүй ванил ах би буруу харсан байж магадгүй. Тэгээд энэ хэсэг надад амар гоё таалагдсан. Тэгээд Butterfly-ын дууны үгнүүдээс тэр сая зааж байгаа би эндээс нөгөө нэг шууд юуг нь харуулдаг хаа сабтайтлын дараад энэ хөвсгөр ширдэг байхуу цай сахартай майхантай бол сайхандаа гэдэг. Энэ ерөнхийдөө бол нэг үгээр тоглолт хийцэн. Тэгээд яг ингээд чихэн сонсогдонгууд амар тийм өөрмөд сонсогдож байна. Тэгээд клипний ч гэсэн айгуу сонирхолтой. Тэгээд зураг авалт нь ч гэсэн амар гоё хийцээвд. Дээрээс нь аян хин хийсэн юм бол за хэдүүлээ show more руу ороод харъя. Music produced an opening score by Butterfly. Butterfly нэг хийсэн баг та. Damn. Butterfly энэ ерөөдөө дууныхаа аяыг дээрээс нь opening score-ыг бас хийсэн юм байна. Тэгээд бас мундаг энэ залуу сүүлийн үеийн гарч ирж байгаа уран бүтээлч залуучууд бол үнэхээр гайхалтай юм байна. Тэгээд чацарганаа нь аянгатай тал гэдэг энэ дуун дээр дөнгөсөө хэдүүлээ reaction хийлээ. Тэгээд айгүй өрмөц шийдлэр хийсэн. За мөн өнгө дүрсний хувьд бол маш сайн хийсэн клип хэдүүлээ сонирхож үзлээ. За тэгээд 290 болон Mi 69N Butterfly энэ гурван уран бүтээлчтэй цаашдын уран бүтээлд амжилт хүсье. За тэгээд өшөө илүү сонирхолтой зүйлүүдийг хийгээрэй. Хэрвээ та нарт энэ бичлэг маань таалагдсан бол тэгээд лайк, share, comment, subscribe дахиад бити мартаарай. За тэгээд дараагийн дугаар уулзлаа. Түр чам руу урсах нулимаас алдсан дуудлага чи надаас энтер чуугар чантарна далайн түрлэг татарна чамайг хайрлан удаан би сэрэхгүй энэ удаа бичмаар